гялгаруутыг орлуулах шийдлээ олоогүйгээс нэмгэн нийлэг гялгарууд өнөөх хүртэл нийтийн хэрэглээнд байсаар байна. За энэ тухайн мэдээлэл үзэгч та бүхэн дэлгэснээс тодорхой тайлбарлаж танилцуулъя. Тэгвэл энэ удаад засгийн газар 2018 оны 6 дугаар сарын 20-ны өдөр нэг удаагийн нийлэг хальсан уутыг хориглох тухай тогтоол баталсан байдаг юм. Ингэснээр бүх төрлийн буюу 0, 1000-ийн 35 мм болон түүнээс нэмгэн нэг удаагийн нийлэх хальсан уутны хэрэглээг энэ оны 3 дугаар сарын 1-ний буюу маргаашнаас хориглох гэж байна. Тодорхойлж хэлбэл нийлэх хальсан уутыг худалдаа үйлчилгээнд Самбагла боолын зорилтоор импортлох, үйлдвэрлэх мөн хэрэглэхийг хориглож байгаа юм. Харин бүх төрлийн 0000-ийн 35 мм буюу 35 микроноос зузаан гялгаруутыг дахин ашиглах боломжтой тул хэрэглээнд үлдээж байгаа юм. Тэгвэл нийлэг нэмгэн гялгаруутыг хэрэглээнээс хасч байгаад иргэд бэлэн байгаа юу? Бүх төрлийн 1000-ийн 35 мм буюу 35 микронтой гялгар нийлэг уут гэдэг нь иргэдийн нэрлэлт зан сэтнаар 10-ийн уут буюу хамгийн нэмгэн сэнчтэй тасалдаг хэлбрээр ашиглагддаг. Энэ нийлэг гялгар уутыг дахин ашиглах боломжгүй учраас байгальд 100 гаруй жил хог хаягдл хэлбрээр орсоор хөрсөнд шингэлгүй өнөдрийг хүрчээ. Байгальд хамгийн хог хаягдл үүсдэг одоо усанд болон одоо бут цөөгөнд очиснаар цэвэрлэх боломжгүй хүндрэл учруулдаг энийг энэ төрлийн одоо уутнуудыг хориглож байгаа энэ мэдээллийг бас та бүгд өгнө. Ингэснээр Монгол улс цаашдаа байгаль орчныг хамгаалах чиглэлдээ аливаа бохирдол одоо хогийг бий болгож байгаа бүх их үйлсүүрийг одоо хязгаарлах ийм бодлогын маань ихний ажил хэрэгжиж байна гэж үзэж байна. Одоо засгийн газрын тогтоол бол 2019 оны 3 сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн. Тэгэхээр одоо байгаа аж ахуйн нэг жиргэд маань одоо байгаа нөөц байгаа бол тэрийг 2019 оны 3 сарын 1-ний өдөр гэхэд одоо дуусгах ёстой. Бүх гялгаруудыг хоригдсан гэж ойлгож болохгүй тийм үү? 0000-ийн 35 мм-ээс баг гэдэг асуудлыг бол тавьж байгаа. Тэгэхээр мэдээж сав багла бодлоо илүү зузаан тийм үү? А дахин боловсруулалтанд бол аваад ашиглах ийм болцооны гялгар уутуудыг бол сонгож хэрэглэх боломжтой. Яагаад өнөөдөр ийм нэгэн уутуудыг илүү хориглоод байна гэхээр мэдээж хог хаягдл болдог, дахин ашиглахгүй хүмүүсгээ хайчдаг тийм үү. Айл болох зузаан уутуудыг бол тэр болгоо хаяад авахгүй дахин хэрэглэдэг. А дээр нь дахин боловсруулах үйлдвэрүүд бол энийг авч дараачийн бүтээгдэхүүн болох боломжтой байдаг. Бидний хэл зансанаар 10-ийн уут буюу нийлэг нэмгэн гялгар уутыг хэрэглэнээс хасвал хэрэглэгчд худалдаач та бүхэн бэлэн үү? Хятадаас орж ирж байгаа уутыг бол 200 гэхдээ монголчууд өөрсдөө уутаа гаргацсан хойноо хорихгүй бол бас хэцүү шүү дээ. Гэхдээ уул нь хятадын уут бол аюул үнэр танаар ихтэй байдаг болохоор 200 л дөө гэхдээ монголынхыг гол нь гаргацсан байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ч монголынх нь ч байхгүй хятадынх нь ч байхгүй болчвол тэгэл бас л асуудалтай шүү дээ. Одоо гингэлгруутууд чинь юм хийхэд чинь тэгээд хүн болгон цаас ууттыг бол авч чадахгүй. Зориулдах нууд гараад ирвэл бид нар тэр ууданд нэгэл үлчилж шүү дээ. Тэгэхэд бугаасаа бэлэн байгаа шүү дээ бид нар. Тэр нэг хорлоо гэдэг дургуцэх юм байхгүй. Энэ хамгийн гол нь энэ юм авч байгаа худалдаа авагч нар заавал ууданд хийж өгөх. Тэгээд гялгар уутын чинь баг 2-3-аар нь авах гэдээ би болохоор зэрэг одоо энэ чинь оройд байгаа цаанаас гихт чинь уутгүй ирдэг дандаа уутгүй ирээд уут нэг чавдаг байхгүй. Түүнээс биш надад татгалцах юм байх. Бид нар чинь ингээд биднэрт чинь үнгүй хийгээд өгч чинь тэр уут чинь эднэрт чинь бас л зохи хэмжээний мөнгөөр ирж байгаа. Биднэрт бас л нэг энэ өндөг авахд нэг 3 өндөг авахд айгүй цаасан тийм төвөнгүүд нөгөө цаас нь бас биднэрт нүүн нэмэгдэл ороод ирж. Тэгэхээр бид нар энэ өндгийг хэдэн төгрөгөөр авж байгаа үлээ. Дээр нь 2 өндөг авахд би уутанд бас л мөнгө өгч л авна шүү дээ. Ингээд одоо усацхан зөв шүү дээ. Одоо хэрэгсэл хог ундаа хог хайлаад одоо тэгээд энэ чинь ирж юм гисэн мө байгаад ашин гэсэн муу юм билээ. Тэгээд хүн болгонд одоо даван тар биш одоо даван тар хэрхэн ишиж явж байгаа. Тийм. Гур одоо энэ зээшгүй юм нойтон махч гэдэг юм уу? Шүүсн асгарах зүйлүүд гэлгэр уутанд хийхээс одоо өөр аргагүй шүү дээ. Та энэ тал дээр яа гэж бодож байна? Хуучин чинь одоо тийм бидний шинэ юунд цаасан бод цаасан боочд үзсэн шинэ зузан бор цаасан тийм гэж чи 70 яв чи ингээ цаасан уутанд боодогч гэсэн тийм тэглэгэд муу юм болоогүй шүү дээ. Тэрний бол хэрэгтэй. Галийн ерхий газрын статистик мэдээллээр Монгол улсад жилдээ 400 тонн буюу 500 мянга гаруй ширхэг нийлэг уут болон нийлэг уутны бэлтцийг импортоор оруулж ирдэг. Энэ нь дотоодын хэрэгцээний 70%. Үлдсэн хувийг Сав Багла боотлын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг 40 гаруй аж ахуй нэгж хангадаг.
Эдгээр компаниуд нийлэг нэмгэн нэг удаагийн гялхруутыг орлох, цаасан ууд мөн чанарын шаардлага хангах 1035 мм-с даацтай дахин ашиглагдах гялхруутыг дотооддоо үйлдвэрлэх боломжтой. Эрэлтэд дагаад захиалга өсвөл хэмд үнээр бор цаасан ууд олон удаагийн уутыг дотоодын үйлдвэрлэгчид нийлүүлэх боломжтой талаар хүнсүтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хөнгөн үйлдвэрийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Батхүү онцлсон. Хэрвээ 3-р сарын 1-ээс бүх төрлийн 1035 мм болон түүнээс нэмгэн нэг удаагийн нийлэг нэмгэн уутыг худалдан борлуулсан импортлсон тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлага ногдуулна. Одоогоор гэлгэр утны хязгаарлалтад 1035 мм-ээс дээш зузаантаа буюу иргэдийн нэрлэлд заншсан 100 төгрөгийн үнэтэй дахин ашиглах тоорыг багтаагаагүй.